За сайн байцгаана уу? Kairos гэдэг би YouTube дээр music reaction review хийдэг хүн байна. Тэгээд анх үзэж байгаа бол би хүжмийн талаар ярьдаг хүн байна. Тэгээд яагаад ингэж нэг official эхэлж байгаа вэ гэвэл нөгөө Thunder гэдэг хүний рэперийн дуунуудыг бид нар бөөндөж тэнгэрийн сурлыг бөөндөж сонсгож байгаа. Дээрээс нь тэнгэрийн сурал маань өөрөө бүтэн жилийн хугацаанд явсан project маш их хандлтыг авсан. Thunder нь өөрөө хандлтаараа баг Монголдо номер 1 гэдээ хэлчих болох байх. Цэвэр хандлтаараа. Тэгээд тийм учраас шинэ хүмүүс орж иж магадгүй болохоор би ингэж official эхлээд байгаа шүү тийм. Тэгээд тэнгэрийн зурвал нь миний мэдхийн жилийн өмнөөс эхэлсэн. Тэгээд видео эхлэхээс өмнө short Thunder-ын талаарх өөрийнхөө бодлыг газ хэлээд явчих гэж бодож байна. Тэгээд яг уу Thunder-ыг би яг өөрийнхөө хувь хүнийхээ хувьд рэпер талаас нэг сайн үнэлдэггүй. Яг тэгэхээр манай үзэгч гэсэн мэдэх бах. Яг тэгэхээр хэд хэдэн шалтгаантай. Рэпер хүн болохоор миний хувьд юу гэдэг чи одоо цэвэр гудамжнаас энэ чинь нөгөө юм өөр төрсөн мэдрэмж болсон үйл явдал фактуудаар дуудулдаг. Одоо юу гэдэг чинь те үннийг дуулдаг товчхондоо. Тэгэнгүүт надаа юм тэмцээ уралдаанаар гарч ирсэн рэпер гэж ер нь дэлхийд баг байдаггүй юм шиг санагддаг байхгүй юу. Тэгэхээр хин маань Thunder маань бүх баг тэмцээ уралдаанд орсон гэж хэлж болно. Баг Universe Best Song-оос нь эхлээд тултал бүх хүмүүст нь тэмцээнд нь орсон. Тэр нь миний хувь хүний одоо рэперийг үнэлэх одоо стандарт whatever юу гэдэг те тэрэнд нь жоохон нийцдэггүй. Гэхдээ яг Backyard гэдэг шоуг би тусад нь авч үзсэн. Backyard шоу бол хамгийн ойрхон төвшөнд рэперийг одоо рэпер хүний гаргаж ирэхэд хамгийн ойрхон төвшөнд очисон ТV шоуг. Тэгээд тэнд ялж гарч ирсэн. Universe Best Song-д орж ирсэн, Voice-д орж ирсэн үгүйг санахгүй ямар ч байсан хүүхдийн шүүж ирсэн. Ямар ч байсан маш хөдөлмөрч гэдгийг бүгд мэднэ. Тэгээд маш олон жилийн хугацаанд consistently хөдөлмөрч хязгаарч хийж байгаа зүйлээсээ урваагүй хүмүүс бүгд янз бүрээр хэлжсэн ч хязгаарч бууж өгөөгүй гэдгээрээ яг одоо энэ их хандлт энэ их хүндлэлийг авсан байгаа гэж бодож байна. Хувийнхаа одоо рэпер артистийнхаа карьерийн хувьд тийм ээ. Тэгээд нэгдүгээр тийм хоёрдугаар талангууд би түрүүн бахан цонх хаагаад ингээд амсгаад авчихсан байгаа шүү. Дээрээс нь дөглөө болж байгаа. Тэгээд нойр бүтэн сэрэг ингээд жоохон ингэж яриад байгаа шүү. Sorry. Тэгээд дээрээс нь хэлэх гэжсэн зүйл нь юу вэ гэхээр Thunder-ын одоо дуу хийх creativity надад яг нэг сайн таалагддаггүй. Өдийг хүртэл одоо юу гэдэг чинь үгийн хувьд айгүй одоо хүн болгон өөр өөрсдийнхөө рэперийг дүгнэдэн шүү дээ. Flow нь гоё, delivery сайтай, lyrically магадгүй юу гэдэг чинь delivery одоо үзэмж нь гоё юу гэдэг чинь ингээд янз бүрээр үнэлдэг. Тэнгүүд надад болохоор үгээр тоглох метафор, wordplay, delivery гэдэг ч юм уу нэг үндсэн стандартуудын хувьд бол жоохон basic энгийн санагддаг. Тийм учраас нэг өөрийнхөө хувьд сайн үнэлдэггүй. Жишээ авах юм бол одоо юу гэдэг чинь одоо Thunder-ын дууг ихэнх сонсонгууд би хүчтэй болохоор чамаа зохино. Чи сул дор болохоор миний зохилтон дуунна. Би бол зөрөгтэй, эрхэн. Чи бол зөрөггүй. Би дээр нь байна. Чи доор нь байна гэдэг ч юм уу. Ерөнхийдөө те энэ нэг яг ингэж юм дайрект бичдэг. Үгээр тоглодог ч юм уу те. Тэнгүүд одоо үгээр тоглодог жишээ нүүдэх юм бол зөндөл байна л да. За хамгийн ойрхон жишээ гэвэл Тамирын нэг хэсгийг авч үзье. Миний opposite байгаад хэрэггүй үнийг азаа үзэлтийн шоо гэдэг хоёр мөр байгаа байхгүй юу. Тэнгүүд энэ хоёр мөрөн дээр альч талаас нь харсан одоо true им meaningful мөр байгаа байхгүй юу. Миний opposite байгаад хэрэггүй гэдэг нь болохоор opposite гэдэг нь бол opposite буюу миний эсрэг тал гэсэн үгнээс гаралтай үг шүү дээ те. Тэнгүүд үнийг азаа үзэлтийн шоо гэдэг гингүүд өмнө opposite хамтлах нь шоо гэдэг нэрээр азаа үзчихсэн байгаа байхгүй тийм ээ. Тэг одоо энэ мэтчлэн ийм creativity бүтээлч үгнүүд байдаггүй болохоор одоо байсан ч цөөхөн байдаг болохоор нэг сайн үлдэггүй гэж. За жоохон нурчлаа sorry. Гэхдээ ойлгомж бүгдэнд нь ойлгомжтой байх үүднээс жоохон ингээд зуралцчихлаа шүү заяа. Тэгээд тийм байна. Тэгээд ягаад одоо энэ сурлыг ингээд эхлүүлээд яг одоо энийг ингээд 10 видео зэрэг үзэхээ сууж ийнө гэвэл ари өөр төвшөнд болцсон юм шиг мэдрэмж төрж ийн. Дээрээс нь энэ их одоо мундаг видеонуудын син минутын харангуй амар синематик байгаа. Тэгэхээр энэ бол Монголын яалтчгүй хипхопын нэг талын нэг син өрнөж байна. Тэгэхээр бас хэдэн жилийн хугацаанд хөгжмийн талаар видео хийсний хувьд энэ синийг ингэж тодорж байгаа синийг зүгээр хажуугаар өнгөрөөж болохгүй байх. Одоо би тандар сонсдгоо гэд ингэж байж болохгүй байх. Тэгэхээр энийг үзээд танартай сэтгэлдээ хаваалцсан. Магадгүй энэ бүхнийг үзсний дараа миний ингэж бодох сэтгэл маань өөрчлөгдөж магадгүй, өөрчлөгдөхгүй ч байж магадгүй. Тий. Тэгээ товчхондоо тийм. Тэгээ жоохон нурсан бол уучлаарай. Хангалттай ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Тэгээд рэпер Thunder Z-ийн Тэнгэрийн зурлын хамгийн ихний уран бүтээл болох Жүрэм эхэлцгээе. Дэлгэцээ. Гаргаж ирээгүй байна. Sorry. Ингээд явчвал зүгээр ах гэж бодож байна.
Ингээ явчих зүгээр станаас тий. Тэгээд одоо бас бид нар лайв явж байгаа. Йоо. Яарч цаа. Гайгүй юм шүү дээ. Хойш. Би саяхан бас харж байсан. Жүрэм гэдэг нь магадгүй баруун аймаг, магадгүй хөвсгөлийнхоор зүрх гэсэн үгийг хэлж байгаа юм шиг байлаа шүү. God damn, you know who I am. Би саяхан бас харж байсан. Жүрэм гэдэг нь магадгүй баруун аймаг, магадгүй хөвсгөлийнхоор зүрх гэсэн үгийг хэлж байгаа юм шиг байлаа шүү. Энэ болохоор өнгөрсөн мемори юм биш үү те? Одоо энэ сайн ус авч ирсэн эмэгтэйгийн. Мамэн үлдсэн юм биш үү? Дэм. Янгсаа бүдэж байгаа юм уу? Васаби. Энэ бол жинхэнэ замын дуу байлаа. Damn. Credit scene минтэй. Joke байсан юм уу? Бэс байгаа юм шүү. Reply wall юу боёо дахин сонсох юу чанар сайтай. Chill. Монотон нэг хэвээрээ явж өнгөрлөө. Тэгээд credit scene дээр ч гэсэн гоё оруулж өгсөн байна. That's nice. I like it. За дараагийнх нь болохоор хэдүүлэнгийнх нь үргэлжил боёо дайг гэдэг үгийг мэд хүн байна уу? Мэд хүн байвал юун дээр бичиж өгөөрэй. Тэгээд бас ажиллаж байгаа баг бол маш олоола байгаа. Тэгээд дуртахад хэцүү байна. Уул нь бол би гоё бүгдийг дуртаад явдаг юм гоё бүтээл хийж байгаа хүмүүст. Гэхдээ it's too much. Hopefully same team. Not a sponsored газар шим. Man. Мэдэгдэл type shit. Энэ мөрийг би өмнө сонсохдоо ерөөс анзаараагүй хангаал гэж яваадсан юм. Look at this fucking нүүр хувиргалт shit. That's fucking good. Хөрслөг юм салхинд яатсан хөдөөний хүмүүс юм л байдаг шít. Нүүр хувиргач. Very good.
Би түрүү нөгөө интрон дээр хэлсэн шүү дээ. Маш юм directly тодорхой үг бичдэг гэдгийг энийг хэлээд байгаа байхгүй би. Ямар ч хипхопыг ойлголтгүй хүн та нарыг сонсоход энэ хипхоп гэж ойлгохоор маш ойлгомжтой үгэлдэг. Одоо энэ юу гэдэг чи сайн талч байж болно, муу талч байж болно тийм биз дээ, тэ? Бүгдийг утна. Удам, дуудна. Flow switch. I like it. Бэно. I'm sorry. Миг өгсөн байсан байна. За sorry. Би юу гэж хэлсэн бэ гэхээр нөгөө өмнөх клипэн дээр эмхтэй нөхөр нь одоо чонд бариулж өнгөрсөн бол манай хүн одоо ханд яваад өшөө авалт шийт хийж ах. Damn. Би юу анзаарсныг надад хэлчих юм байна уу? Миний анзаарсныг анзаарсан уу гэж байна. Чонын авуу гэдгийг вүү болгож оруулсан байгаа сте. That's so beautiful and brilliant. Амар sound design бол амар сайн. Маш сайн хүүк. Маш сайн хүүк. Энэ бол нэрээ тандарч дайггүй явлаа. Чирэгцэнгүй энэ хүүкэнд. Гэхдээ магадгүй клипгүй байсан бол та нар яаж сонсогдохыг мэдэхгүй. Би тэгж боддог. Та нар маань клипээр бас дуулдаг байгаа. Тэр бодол дээр бол хэвээрээ байгаа шүү. Ардын дуах тийм үү? Их Батар гэдэг хүн дуулсан байна. Гайхалтай. That's so beautiful. That's fucking beautiful. Цохиолын дуу юм уу те? That's so good. Fucking good. Nice. Sound design, music production ярих юмгүй. Дахилт ярих юмгүй. Энэ хүүк бол Монголын хипхопод all time top 10 руу орох байх гэж бодож байна. Бүр яг 8 настайгаас 80 настай балчир хүртэл амархан catchy маш сайн саундтай. Yeah. Хамгийн сайн хүүкүүд топ 10-т нь орно. I think so. Яг харьцуулаад үзвэл магадгүй гэхдээ it's gonna be yeah. Nice. Клипний зохиолч гэсэн, экшн ч гэсэн гоё л. So beautiful. So fucking beautiful. За дараагийнх нь Даягаас хойш 6 сарын дараа дахиж гарсан байна. Гэх юм уу та. Одоогоос 6 сарын өмнө гэхэр чинь 12 сар тийм үстэй тий. Хермер гэдэг юу байна? Энд чинь зохиол хаа тий. Хермер гэдэг чинь тэг санагдаад ах юм нөгөө Химер гээд Эрдэнэлэг ахын хийдэг кино чинь энэ зохиолоос илүү ерөнхийдөө inspired болсон юмнууд нь Монгол traditional одоо соёл юу гэх юм cultural өвүүдээс аягүй их юу авсан санагдсан. Найраглал гэж байна. Yes. Тустай юм уу те? Тустай юм байна шүү. Коммент хэсэгт тайлбарсан бай. За. Коммент хэсэг үзэх яахгүй. Хэдүүлээ өөрсдөө үзэл өөрсдөө мэдрээл явъя. Шалгалтын хариуг харж байгаа юм шиг санагдаад байт. Сонсчод яхаа дараа нар. 3 уран бүтээл Хермер хамтарсан уран бүтээлч Манжиг.
Damn, what the fuck. Энэ одоо ямар амар шот мотор эхэлт юм бэ? Энэ одоо production design яа хийгээд байгаа юм бэ? Энэ жоох орчин үеийн готлоо. Энэ жоох орчин үеийн готлоо энэ те. Комментны арга стандарт харагдахгүй байх шиг байна. Яг харуулъя заяа. Энэ жоох орчин үеийн готлоо. Эхлэл мэхлэл амар. Damn. Чингүн жав гэдэг лөө. Сайн ноён хаан Чингүн жав манжийн дарлалын үед нөгөө юунд нь харьяанд нь үгэнд нь орохгүй байсан чинь хүүхдийн толгойг тастаад өөрлөв нь явуулдаг лөө те. Магадгүй тэрнээс inspired яг манай хөрөгдөг супер дорн лоуэр миний амжилт тэдний амжилт хүрхийг хүсдэг хүүгүүдээр би үхэн зөвхөн хурдаас болон яг Виктор Цомит Африла гайста копи ариш төрлөг damn this намнан сур юм уу? За I'm sorry. Би тэгээд би Чингүн жавл гэж бодож байна. Ханд дорж actually тэг санагч. Энэ юу CGI маяг бас хийцэн байж штэ. Ажиллаж штэ. Энэ жоох хэцүү л. Гэж мөр шиг цоргон. Нав хүүчин тавхад хүмүүс цуглан хотоор дөргөн. Миний хүмүүс хүрээнд ороход зүстөө хүмүүж поргон. Хаадаг мөрөтэйгоо. Хэвийхэн даруухын гэж. Хаадын газарыг чиг. Товчлоод. Эярадаг мөртөг тэнолыг стуулан гэнотыг хипхопын гол нас тэнэдэг ноёд чиг гэндрэн. Согирэдэн цугарсан бүгдийг ширээдэн мэн өөрөө топо дарууч миний амжилтын дүү чимээтэй. Замаа би товчтон хэнигээр хичээс мэнчинэгээ. Намайг тэ тунхыг хүлээ тэдэн зөөрөлөн 50 мэний мэ. Яг тулал бүгд мэнигээ. Юу ч чадахгүй тэд паникэн. Мэнч бол унагаар гангарн босн бол fuck up зүгээр лэнэтэй. Манай нэг бэхэд хоёр дахь давтаж байна. Энэ дахилт бол яг даяг шиг л That's true. Саяных би яг ямар хөгжим бэгэдсэн бэ гэж бодож ирсэн харин те. Манай Киото яг хэллээ. Би гитар юм болоо гэж бодоод байсан. Энэ саяны хэсгийн мороор амар байсан. Тэн үлдэх хэсгээр. Яг бол бүгд мэнигээ. Юу ч чадахгүй тэд паникэн. Мэнч бол унагаар гангарн босн бол fuck up зүгээр лэнэтэй. Тэрнээс жоо хойш байсан шүү. Тэгтээ өнгөрсөн. Make money, цаг таашиг цагнаас төгшөө миний day coming. Босон дөрөний copy, миний унаа мэ байх шиг. Хоны газрыг цагтан дуутай косно вэнди hip hop shit. Хамаа би нэг дорхгүй чамайг үзэн нэг дорхгүй. Одоо орж ирж сая сонсно одоо. Яг саяны flow switch-эн дээр мороор орж ирэн заяа. Хамаа би нэг дорхгүй чамайг үзэн нэг дорхгүй. Өгөл чиний дээр зогсон ямар ч товшин network-гүйч сүнсээ би үгэн унаа. Тунаад бурхан хүртэл шунаад морин шумаах шилизээ ирсэн үлгийн морин дайдлан дээр шумаахар let's go. Савчсан хурд моророо татын зүйл
Хөлгийг дэвшиж, шүлгийн ярууг уншиж, хөлгийн сайныг гунаж, гүлгийн гаруудын атаархал донд нутгийн бүсгүүдэд цингэж явлаа өгшөө. Damn. Нүдэн нэгдэнэц. Thunder. Nice. Nice. Ёста жинхэнэ нөгөө талаар тараасан шагаа шиг гэдэг чинь энэ л энэ да тий. Set design сайн байсан. Тэгэхээр сайн байсан. Drone shot бас гоё байсан. Мөртөө drone shotууд. Makeup сайн. CGI-ийн хэнгээс CGI байна уу? Air pixel гэж юм болов. Энэ л юм шиг байна да тий. B-cam, OP гэдэг. Энэ л ажиллуулсан биш шүү дээ. Энэ хоёр л нэг team юм шиг байна. Grapher assistant гэж орж ирж байна. Production manager. Энэ шүү дээ. Биш энэ хөгжмийнхэн те VFX гэдэг чинь хөгжим талтай байна шүү дээ. Одоо crazy talk байхыг бодвол typography бом. That's so beautiful. Морин өрийг нь тахилтын дуулсан хүн өөрөө хийсэн юм байна шүү. Энд бол илүү морь юу бүр дээр YouTube бүр дээр нэг Монголын culture юмыг pop хийж үзүүлж байгаа юм байна. Энэ нь бол дуудаа бол морь байла, өмнөх нь хайр одоо цаатан арт түмэн жүрээн бол хоёр дахь нь илүү чон. Би бол яадаг өөрийгөө чоноор харуулж байгаа. Тэгээ чонтой үзэж байгаа гэдэг те. Дайчин, warrior, survivor. Хоёрт бол морь, хиймэрлэг, гүйцэгдэхгүй, хэний ч ард орохгүй. Тэр чинээгээр клип нь бас нэлийн action, drone shotууд ихтэй. Yeah, it works. Nice. I fucking like it. What you think guys? Та нарт нэмэх коммент байвал бичээрэй. Тийм багтын хамгийн удаан эдит хийсэн нь бол ялцчих байх. Тэгээд магадгүй яг даягийн араас 6 сарын дараа гарч байгаа санаа нь энэ юм байна л да. Эдитнээсээ болоод яасан байна. Хугацаа авсан байна. That makes sense actually. Яг үндэсний бахархал national identity гэдэг зүйлийг маш сайн харуулж өгсөн байна. Яг тэгэл бүгд л хараад мэдж байгаа. За дараагийнх болохоор бидэнд Монгол гэдэг зүг бистэй дараалал нь ямар байгаа шүү. Гэгэн юм биш үү? Sorry. Би гэгэнийг л сонссон. Нилээд сонссон. Тэгээд миний YouTube дээр богинохон short review байгаа. Тийм. Тэгээд товчхон доо. Энэ яг хамгийн хүчтэй хит хийсэн энэ бах тийм үү? Яг тэгж батсан. Ялцчих байх. Шууд надад бас энэ гэгэнийг хараад би бас яг ревю хиймээр санагдчихсан. Түрүүн ч гэсэн хээр морины дор гэгэнээс орж ирлээ гэсэн комент байсан. Гэхдээ ер нь яг ийм юмн дээр ажиллаад өгөхөр шүмжлэх юм байсан ч шүмжлэх хэрэггүй. Одоо тийм багхгүй юу? Одоо ингээд юм хийдэг хүн чинь нөгөө яаж хийсэн зовлоныг нь мэдж байгаа болохоор яаж байгаа байхгүй юу? Шүмжлэхэд хэцүү байгаа байхгүй юу? Гэхдээ би honest байх хэрэгтэй байхгүй юу? Бас нөгөө талдаа нөгөө талаараа бас
яавал сайн байх боломжтой байсныг нь чи бас мэдж байгаа. Мэдэх боломжтой гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэг нэгэндээ бид нар юм honest үнэнгээсээ байх ёстой гэж бодож байна. Би бол ингэж юм шүмжлэхийн тулд ерөөсөө шүмжилдэггүй шүү дээ. Тэгээ дээрэс нь юу гэдэг чинь та нар кино хийж үзээгүй байж ээж одоо юу гэдэг чинь киночд ерөнхийдөө тэгдэж шүү дээ. Шөнийн 5 цагт гэрэл барьж сууж үзсэн үү гэдэг. Зөв болчих л та тий. Хинч барьгээгүй шүү дээ. Өөрөө очиж ингэж хийчээд тэгээд хүмүүст зарчаад тэгээд худалдаж авсан хүмүүсээс хүмжлэхээр чи юм хийж үзсэн үү гэдэг чинь аюу тэнэг асуудал байхгүй. Хэрвээ хэнд ч хүмжлүүлэхгүй байхыг хүсвэл хизээч бити паблик болгол гэж хэлэх байх. Ерөнхийдөө. Гэтэ мэдээж шүүмжинд бол наантай сантай байх хэрэгтэй байх мэдээж. Гэхдээ ямар нэгэн зүйлийг чи паблик болгож байгаа бол тэр чинийх байхаа болж байгаа л гэсэн үг бас нэг талаасаа. Damn. Yaşasın. Sorry. Би түрүү нэг юм анзаарчаад тэгээд түрүү яриагаа зогсоохгүйгээд яатсан. Болилцсан. Энийг хэлэх гэжээсэй. Ардын жүжигчин хүн ялангуяа ардын жүжигчин гэдэг цолыг авснаасаа хойш клипэн тоглож байгааг анхудаа харж байна. Тийм. Чаргай харуулдаа Амар хөөрхөн зогч шít. Амар хөөрхөн харагдаж шít. Өнгө мөнгө амар дулаах яаж чахтана. Эхний ламтан лувсан. Дараагийн ламтан сандуй. Сүүлийн ламтан наваа. Оо мануу наваа юм. За, эдгээр ламтангууд лас хотыг зорих үжээ. бол намайг чи битгэс ирээ зүг Дажибо би яг төгсгөлд нь хэлнэ. Наад талаар чинь би бас бодсон. хүнээ олол чи намайг Багш лам нь равдангой хүү гинэ. үлдээ зөвхөн гэж бод Надад нэг хоёрхан төрлийн би нэг хэдэд сонссон өмнө ревю хийсэн болохоор зогсоочлоо шүү. Хоёрхан төрлийн л яг шүмж байгаад байгаа байхгүй энэ дээр. Юу вэ гэхээр нэг нь болохоор энд build up маш сайн хийж байгаа юм. Клипээр ч гэсэн. Одоо эндээс зөвхөн пиано хийж байгаад ингээд
бөмбөр нэмэгдээд ингээд пиано нэмэгдээд ингээд өндөр миний хард гэхдээ явт мэдхгүй хүн тэгэл сонсохыг хүснэл сонсдог байх л та. Гэхдээ that's my opinion. Яг саяных шиг бөмбөр ингээд нүцсэн шиг тэр чигтээ түс гээд chaos болох хэвээр юм шиг санагдсан байхгүй надаа. Маш сайн build up хийчээд буцаад тандрын гэдгээс нинжний юм унсан хоолоор буцаа ингээ орцсон яг нэг юм хүрх гэжсэн зэгтээ хүрж амжилгүй буцаад юм унтсан юм шиг мэдрэмж төрсөн. Яг ингэж ярьж байгаа ойлгож байгаа шүү дээ. Яг ингэж түсгээд яг нэлээд ингэж яг тэр нэг сэтгэл хөдлөлийг тултан дээш нь аваачих хэвээр байсан болов уу гэж би боддог. Гэхдээ юу гин одоо зөвтгөх шалтгаан нөгөө талаас нь харах юм бол клиптэйг уйсан шалтгаан байж магадгүй. Одоо chaos болонгууд бөмбөрнүүд орж ирэнгүүд эн чинь шууд шокны байдалд орж байгаа. Шууд өдсөн буутай хүмүүс ингээд гарч ирж байгаа хэвээр тий клип нь. Тэнгүүд нь клиптэйг бол яг одоогийн вершн бол маш сайн таарж байгаа байхгүй юу? Миний хувьд. Ингээд ингэж жагаад нам онж байгаа хэвээр эн чинь шууд ингээд онж байгаа байхгүй. Тим шалтгаанаар авч болно. Гэхдээ overall бид нар клипийн 1 үзэн 2 үзэн 3 үзэн дахиад үзэхгүй. Энэ дуу аудио маш сайн болчих юм бол өдөрт 100 ч сонсч магадгүй нэг хүн тийм үү. За 100 цаашаа 50 10 магадгүй. Тэгэхээр юу чухал вэ гэдэг нь чухал байх. Гэхдээ мань мэрэгчлэх биш. That's you know what I mean. Хурд явчихлаа. Амьдралаа өдөр гэсэн шүү. Тэгэхээр энэ эмэгтэй манай оюун дэр ихч байж таарах нь биш үү? Дуун дээр ревю хийхин тулд клипийг бол нэг ойлгох бол шаардлагагүй л дээ гэж. Дуг нь сонсох хэрэгтэй. Жонон. Гайхалтай. Сохорсон шалтгаан магадгүй ийм аимшигтай юм харсан гэд өөрийгөө сохолсон юм болов уу? Би бол хүн сохолсон гэж бодохгүй. Ийм нүгэлтэй юм харсан болохоор сохорсон юм болов уу? Эсвэл энэ ч сая ойлчлоо. Тим шит явлаа. Хэрвээ олдог шит орсон бол карма шит заяа. Одоо нөгөө чилүүгэн ам алдчихад хэлийн тасчихтай адилхан магадгүй арна. Бахан газтай босуугаад. Бид нар бол манжийн дордлолд ороогүй зөвхөн Оросын дордлолд байсан юм байлээ шүү дээ. Өөр бол. Оройгүй сүм зохиолыг сонссон. Энэ бол huge, үнэхээр huge клип. Тэгээд дөрөв за коммент жаах. Түрүүн Дайжибугийн юун дээр хэлэхэд Дайжибугийн хэлсэн үн ч юм удлаа ч юм мэдэхгүй. Маш хурдан 10 сая хүрчээд тэгээд одоо маш удаан явж байгаа гэдэг юу битсэн. Тэгэхээр тэр бол цэвэр би аудиотой нь холбож байгаа маш одоо дуун тултлаа байсан бол ингээл яваал байхасан байх гэж би бодсож байна. Тэгээд яг ингээд хүн болгон сонсох хэвээр хүн болго атлист 3 удаа 5 удаа ч юм уу сонсох хэвээр. Тэгээд ёстой ч яах ингээд сонсоход ойлгомжтой, culturally influence өндөртэй, маш сайн клиптэй, маш сайн вокалтай, маш сайн build upтай. Яг төгсгөлийн тэр нэг цэг миний хувьд нэг хангалттай биш. Бусдаар олон хүмүүст бол таалагдсан баг. Тийм учраас маш хурдан 10 сая хүрсэн байх. Тэгээд тэрийг цаашаага магадгүй дуун reply wall юу гэх юм уу те дахин сонсоход тохиромжтой биш гэх юм уу. Клипгүйгээр дуун тусдаа гэсэн үг байхгүй. Тэгээ хоёр заавал хамттай байж ижил нэг цул зүйл болдог. Болохоор зүйл гэх юм уу та те.
Тийм. Тэгээд дээрэс нь яг энэ дээр таандрих дээр би яг рэп хийж байгаа хэсэг дээр нь бас нэг жижигхэн бодол байгаад байгаа юм. Энэ дээр мандаж үгэлж байгаа шүү дээ. За би нэг үгэлж байгаа хэсгийг тавья. Тэгээд та нар юу гэж бодож байна? Коммент бичтээ. Надад бас нэг бодол байгаад байгаа. Хич на чихотож итрхи аста певинг чихотож өөрийгөө татаж чорын хоолны тажид Хүмүүст хүрсэн тийм. Тэрэн дээр нь бол юм яриаггүй. Энэ дууны scope, influence хамар хүрээний талаар ерөөсөө маргалтаагүй. Зүгээр л reply value гэж байна. Reply value-тай ч албатай хийгээгүй байх. Тэрийг бас ойлгож байгаа. Зүгээр л анзаарсан зүйлээ л хэлж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй шүү бас. За харъя. Илүү эмгэгцэгцтэй өгүүлсэн гэж байна. Тан аудиогоор нь өөрөөр нь сонсоход нинжин сонсоод байхаар юм шиг нь байна гэж байна. Хоорондоо эвлэж өгсөн гэх юм уу? Эмгэгцэгцтэй гэж байна. Окей. Гэтэ энийг аудиогоор нь нэгч сонсоогүй маань анх гарахт нь клипийг 2 3 удаа үзсэн гэж байна. Та нарын яг рэпинг хийж байгаа дээр нь өөр комент байна уу? Яг рэп хийж байгаа. Чи рэпер хүн шүү дээ. Чин pop дуучин биш. Чин ардын дуучин биш, зохиолын дуучин биш, чи рэпер хүн. Тэгэхээр одоо төлөө яг рэп, хипхоп гэдэг талаасаа юу анзаарсан бэ? Энд дээр яаж хипхоп байх боломжтой вэ? Одоо юу гэдэг чи яг рэпер талаасаа as a rapper. Skill rhyme талаасаа сүүл холболт. Сайн гэж үү, муу гэж үү, яг юу гэсэн үг юм? Шалгалт аваашаа тий. Is it good rapping, I guess? Go pin үү? Энэ сайн rap гэж үү? A+ rap гэж үү? This is A+? This is A+? аста певинг чихотож өөрийгөө This is A+? татаж надад би татаж чамаас хорын отос суулгад Харин өгдөж хорын миний хувьд юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр яг албагүй л дээ мэдээж бас л миний хувьд. Одоо as a rapper бүх утгаа юу хэлэх гээд байгаагаа багтаасан маш хүчтэй нэгч панч байхгүй. Punchline ерөөсөй байхгүй. Ерөөсөй энд миний ойлгосноор ганц emotional punchline бол дараа төрөлдөө хамттай амьдрэл гэдэг панч байгаа байхгүй юу. Гэхдээ тэр нь яг рэпер биш, илүү emotional орилж дахиад ганц сүүлийн дараа төрөлдөө хамттай амьдарцгаая сүүлийн удаа. Энэ ерөөсөө хүчтэй панчч биш. Тэгэд илүү emotional тал дээр суурилсан. Надаа нэг юм үгэлсэн юм чинь яг бүтэн дууга бүтнээр нь багтаасан ч гэдэм үү, юу хэлэх гээд байгаа багтаас маш хүчтэй 2 лайн, 3 лайн, магадгүй 4 лайн ч юм уу багтаагаад хэлсэн бол гэж би бодож байсан. Магадгүй за төстэй дуу гэх юм бол би Rocket Bay-ийн Үүлэн номгийг жишээ авъя л да. Үүлэн номгч нь бол ерөөсөө ингээд уул үүлэн дурлаад ямар юунд ингээд хальт ингээд сохорчоод буцаад уулан дээр ирж байгаа тийм стори шүү дээ, тэ. Тэнгүүд тэрийг Rocket Bay ингэж хэлж байгаа байхгүй юу? Домгийн настай чанарыг таньсангүй. Тэрний чи өмнөх мөрний юу лээ? Ямар ч байсан тэр яг панч нь байхгүй юу? Өөпс та юу гэдэг лээ? Ямар яасан домгийн настай чанарыг таньсангүй гэдэг лээ. Та санаж байгаа шүү дээ хэлтэй. Яг хэлэх гэснээр марцчих юм. Өмнөх мөрийг нь. Post.
Юун караоке вэ? Санаж ижил гарна та. Энэ байгаа байхгүй юу? Ингэж хагаад цагийн алгуур тэсэж үлдэх домгийн настай чанарыг таньсангүй. Энэ болонгод яг юм панч энэ юугээ версо яг юм түгжиж өгч байгаа байхгүй юу? Яг юу болоод өнгөрсөн бэ? Дандан хүсэж байсан зүйлэн замхарч нэвт гарны санаагүй ховсдуулсан олонгод ямар дандан өнгөдөө ингэ дуусгаж байгаа сте. That's what I want. Actually. Энд дээр яг нэм хүчтэй яг хаалбгүй л дээ гэхдээ. Яа. Дараагийнхаа сэдв рүү орцгоё. Юу хэлэх гээд байгааг мань хангалттай ойлгосон байх гэж найдаж байна. Одоо Монгол уу? За. Bye. Шат юм бэ. Жинхэнэ толгойн тасмаар санагдчих шүү дээ. Яа, энэ гэхдээ продакшн тэгэхээр сайн юм аа. Саяны алхахтай яг зэрэгцэж дуурч юм уу? Йоо. I think we watching like 50 million төгрөг. Огшоож амар юм байна. Damn. Тэг санийхыг баг орхицсан. Юун дээр энийг манай эмэгтэй Physical Mongolia дээр амар барьдаг үстэй. Хоёр багныг. Хоёр зүгээр сарлаг барьцчихдаг ш. Энэ амар референс байд хөө. Пу. Physical Asia. Look at this. Яа, энэ тас. Амар референс шүү дээ. Тэгээ артлыг тэрэг мэрэгнүүд яа игээд байгаа юм бэ? Хэсгийн нэг юм заавал үгээд тод хэлэхгүй байгаад байгаа нь бас таалагдлаа. Speaker дамжиж орж ирээ тэрвээ миний контент хийдэг зүйл таалагддаг. Одоо хүртэл энэ стрим маань хэрвээ таалагдж байгаа бол кик ашигладаг бол кикээр орж ирээд үзээрэй. Айгуу том дэмжлэг байх болно. Баярлаа. Тэгээд бас кик дээр бүтэн стримийг бүтнээр нь үзэх боломжтой. Зөвхөн кик дээр YouTube дээр хадаг. Кик дээр нөгөө жоохон юу чанар нь болохоор тэгээд байгаа юм байна те. Гэтэ at least follow дарчихгүй юу? Thank you bro. Thank you. Donation илгээж байгаа, subscribe дарж байгаа, хийж байгаа зүйл маань таалагдж байгаа бол баярлалаа. Damn. That's so hard. Дараагийнх нь холын холоос 9 минут. Damn.
За энийг үзэхээс өмнө нэг 5 минутын брейк авъя. Мэн чинь нэг 0 ороод тэр хооронд та нар лайк майка дараад кик дээр орж ирээд дагахын дагаад дэмжмээр байгаанууд гоё тэгээд дэмжиж байж байгаарай. Үнэхээр баярлалаа. Тамаа чин кик дээр бас ололоо олчих юм бол цаашдаа юмнуудаа айгүй их идэвхтэй хийх байгаа шүү. Тэгэхээр манайх нь хийж байгаа юм ярьж байгаа зүйл таалагдчихвэл дэмжээрэй. Тэгээд ганц брейк авах 0 ороод тэгээд ирээ заяа. Та нар тэгээд бас нэг брейк авчихгүй. Утгагүй өрөөд ирнэ. Ой, чи эхлэхгүй байж. 5 минутын дараа уулзцгаая. Тэнгэрий. Холын холоос. Дахиад нэг ташним цэрэн дээр зав. Дахиад нэг ардын жүжигч. Another one. Окей, хөөх юмтад. Эвэмэн. Хитүүлээ төлдөг баг. Ээжтэй өмгтөн гэнэ. Та. Да. Энэх шим үү. Доо. Damn. Санийх гоё шийдэж шүү дээ. Энэ камераар бичвэл. First shooter. First one shooter гэдэг л юу гэдэг вэ? Yeah, first person. More than. Sorry. Хоёр госуулчлаа шүү дээ. Энэ яг зүрх рүү орцоо. Бөө юм болоод гэсэн нэг байж гэсэн. Sorry. Лоингийн хэлэл клип ойлгож байгаа. Санийх Дандар Батрыг харуулж байгаа бол л та. Алаг мөрт, цоохор мөрт Дандар Батар гэдэг л. Манай аав харж байсан гэсэн чинь Дандар Батрыг жоохон багтаа. Сая яг энэ нөгөө таны гэлээ санаж байна уу? Хурдын аав гэдэг дуу эхлэхдээ яг цэргээс ингэж ирээд цүнхэн буугаад ингэж яадаг шүү дээ. Санаж байна. Хэрвээ үзчихсэн бол амар дуу идэв шүү дээ хурдын. Тэн дээр яг ингэж ийм шот идэв шүү дээ. Тэгэх гээдсэн юм аа. Угаасаа
Медалийг юуг нь өгчөөд хаалган дотоо ачаа гарчиж байгаа юм уу те? Эсвэл ингээд бариад үж яхад нь хаалган салхинд онгоочж байгаа юм уу те? Айгуу гоё эдит байна. Өстой гоё эдит байна. Цоор ганцсан ч мэдэхгүй ямар ч гэсэн нэг Оросыг л гусаад шоронд явж байсан ч гэлээ. Ямар ч байсан л сайн арил байсан юм шиг л. Тухайн үед нь яг удирдахжсэн Монгол морин цэргийн фронтынх нь жанжин өнгөрөөд 7 сарын хамгийн том дайнд нь Дандрбаатар нэг талаас нь давшаад тэгээд айгу том гавья байгуулж байсан гэдэг. Яг дээдлийнх нь одоо яг фронтыг удиржсэн хүн яг тэр дайн дээр өнгөрсөн. Тэгээд Дандрбаатар руу шилжижсэн гэдэг баха. Вимэн. Цэргийн дуу юм шиг байна те. Ер нь бол хөгжмийн цогцолж мөхөт. Яг одоо явж найралтуучд явж байна. Өмнө гоо аймагт хийсэн юм ба шүү дээ. Юуг нь зураг авалт юм. $18,500 цэрэг байлдаанаас 1136 цэрэг халагдаж 876 цэрэг Орос сураггүй алга болсон гэсэн судалгаа байна гэж байна шүү. Энд чинь Оросууд бүр хэд дахин ч үлээ 20 дахин юунуудаа цэргүүд өгсөн байт юм байна шүү дээ. Энд чинь уртлын фронт дээр ч Оросууд байлцаж байгаа шүү дээ. Тийм те How about fathers. Гэтэ яг ээжийн дуу. Тэгэл аав нар тэгээд юм боддгоо юм дөө хөрхий сурцсан шүү дээ манай аав нар. Нэг юм боддгоо юм дөө. Тийм ойлгож байна шүү. So emotional. Дуу сонсож байгааг ч марцчихэж. Something like баримтат богино кино эсвэл киноны том тизер трейлер үзэж байгаа юм шиг мэдрэмж төрлөө. Яалцгүй том баг бүрэлдэхүүн байна. Fucking Rotinto event итгэгчээр байна. This is big name right there. Зүгээр жолооч нь спортын мастарч байгаа шиг те.
Мань чин дорнотод төрөөд тэгээд баг анга дорнотод өнгөрөөжсэн байхгүй юу гэсэн байхгүй юу. Тэнгүүд хамгийн анхны японочдын бөмбөгцсөн газар байдیں۔ Тухайн дайнд оролцож байсан танк хоёртууд хэрлэнгор руу явах замд тавьсан байдیں۔ Дотор нь орж бааж илаа. Тэгээ яг халах гол дээр нэгдүгээр сургууль байсан Кастелогийн нэрмжит нэгдүгээр сургууль. Кастело нь болохоор тухайн үед Оросын нисгэгч байсан хүн. Тэгээд агаар дээр мангар олон онгоцын өсгөнөгөө тэгээд нэг далавч нь хөдөлгөөрн жилүү гэмтээд шууд хүнсний оков руу очиод японочдын хүнсний оков руу очиод онгоцтойгоо шууд крашлаад японочдыг бас нэлийн хүнд байдалд оруулж байсан тийм Орос нисгэгчийн нэрмжит нэгдүгээр сургууль гэж байдаг байхгүй. Тэнд баг сургуулаа төгссөн. Тийм тэгээд Дорнот аймаг нэлээд cultural хамгийн сүүлийн үед дайнд оролцсон газар. Тэгээд халахын голд аав л ярьдаг байсан зүгээр яг тэр дайн болсон газар нь зүгээр ингээд хөлөөрөө сэндийч гэдэл жоохон бахтан сэндийч гэдэл сумны хонгоо олцдог байсан гэсэн. Тэгэхээр би сүүлд бас нөгөө гэгцэн түүхээс сонсож байхад баян цэл лүү баяа аваа гэж лөө. Яг нэг юм өндөр бондгор газрыг эзлэх гэж л маш их юм нэгтарсан дайн болж байсан юм байлээ. Маш их цэрэг, маш их техникээр их богинох жижигхэн метр квадратад байлцжсэн болохоор айгүй их сум, айгүй тийм баян цагааны нуруу right дээр баян цагааны нуруу тийм. Тэр нурууг тэр нэг өндөрлөг газрыг л эзлэх гэж Дорнот ч өөрөө юм тал газар штэ. Хөлбөмбөгийн талбай шиг. Тэгээд тэр нэг өндөрлөгийг эзэлжүүл ерөөхдөө нэлээд даваа талтай болохгүй тэгэл хоёр талаас нь нэлээд байлжсэн. Тэгээд Монгол цэргүүд бол ихэнх нь морин цэргүүд манайх зэвсэг юу багтай. Манайх дайнд ингэж байлдаж оролцохоос илүү арын фронтод хүнс морь юу гэдэг те тэргээр их тусалж исэн. Тэгээ японочдоос хамгийн амар нөгөө худагт нь юу хор хийгээд тэндээс болж айгүй их бүр ингээ гэр бүлэрээ айлууд өнгөрсөн тохиолдлууд их байсан юм байна. Японочууд чинь худаг нь юу яагаад эзлээд худагт нь хор хийгээд тэгээ тэрийг мэдхгүй хортой усаар цай чанаад хордож өгсөн хүүхдүүд гэр бүл айгүй их байдаг гэж сонсч ирсэн. Тэгээд яг энэ дайны чинь дараа дэлхийн 2 дугаар дайн officially яг эхэлж байгаа шүү дээ. Бараг 2-3 хоногийн дараа ч лээ. Тийм. Тэгээ яг нь миний ойлгосноор бол Япон, Орос хоёр байлдаад тэгээд адил дийлсэнтэй Герман хамтраад юуг эхлүүлээд дайныг эхлүүлэх гэдэг. Тэр артлын стори та нар сонирхоод үзэх юм бол гэгцэн түүхтэр айгүй гоё тодорхой Утганбаатар доктор профессор түүх явахны доктор профессор айгүй гоё ирсэн байлээ. Тэрийг сонирхоод үзэр айгүй гоё. Тийм ээ. Юу ярих вэ? Энэ дуу муутай нь бол юу ярих вэ? Энэ бол амар emotional байлаа. Тэгээд бас нөгөө талаасаа яг одоо ингээд сэтгэл хөдлөхийн тулд ингээд юу гэх юм. Заавал бас шүлэг унших шаардлагатай юу гэж бодож байсан төрөний шүлэг уншдаг дээр би. Тийм. Өөр хэлэх юм алгав. Юу ч ярих вэ юм бүтээлтэй. За дараагийнх нь болохоор сарын өмнө гарсан Ice Damdэн зөв уншиж байгаа гэж найдаж байна. Мандан Мадраг гэж байна. Ерөнхийдөө Монголд болсон том ивентүүдийг референс хийж keep culture rolling гэдэг шүү дээ. Соёлын өвийг тарьж, соёлыг үргэлжлүүлж roll хийж явж байна. I appreciate it. Гайхалтай. Энэ бол залуу хүний хийх ёстой. Чадaltaй бол хийх ёстой зүйл. 60 цагаан адуу гэдгийн сампл юм уу те. Окей, thank you. За 16 7 дугаар 100 руу ороо явчлаа. Манчуу гэдэг чинь манжуу төстэй те. Энэ нөгөө юу юм байна? Баруун гарын Монгол гэдэг лөө.
Тэр нь ганц эзлэгдээгүй. Тэгээд Галдан башхт баруун зүүн хоёр Монголын чинь тунд нь хор утгаж жагаад хооронд нь байлдуулдаг. Тэр эра юм шиг байна. Тэн. П 70-80%. Геноцид бүр зүгээр хядсан юм биш үү? Зүүн гар тийм. Зүүн гар юм Монгол. Шал тэнэгтэй хооронд нь хоёр хов зөөсөн чи хоорондоо байлцдаг ч ашигтай. Надад аим тэн сантад идэв чинь энэ үеийн төв. Тэгээ Галдан баш за. Алуулах юм болно. Подкастн дээр ярина. Маж нэг подкаст хийж бодож байгаа. Локи цөөхөн үзэхээр подкаст хийнэ. Би түүхийн подкаст хийхгүй. Мань бол зүгээр подкастн дээр илүү хост, илүү сонсох, илүү асуулт асуух, өөрөө мэдэх гэж хийж байгаа юм. Би хүмүүст мэдүүлэх гэж биш. Тэгээ дээрээс нь заавал түүхийг ярихтаа юм serious биш. Илүү нөгөө талаас нь юм фан байдлаар ч юм уу. Өөрийнхөө delivery-гээр л хийх гэж байгаа юм. Ер нь бол өөр бол мэж мэдхийн тулд хийх гэж байгаа. Тийм. За good night гэж мань чинь ч одоо сэрэх нү босох нү. Ямар ч гэсэн thank you бамбраа ёо. Тэгэд маргааш стримээр уулзъя. Discord-н дээр орж ирээ. За thank you. Минь даасан дийцэг минь 3 жил хил дата паасан миний нот над төлтө жонон чи Монгол бомоо их хил бол дархлаа хөвчи мартлаа хайрдор жуусан зүрхэн тушаа түүрийн дуусал мөргийн мөрдор. Ямар ч гэсэн хүүхдүүдийг нь тэр үчин манжууд удмын таслах зорилготойгоор хүүхдүүдийн something like that. Our legends, our тийм дамжин сүрэн байгаа хамт битсэн гэдэг шүү дээ тэгтээ. Яг юу гэдэг лээ? Loyal цусны хүмүүс маань яг хажууд хоол хийгээд байж нэг бодлоо байгаа юм. Тийм. Тэгс өөрөө ярьжсэн. Энд чи ямар дуу лээ? Дун. Мэддэг л дуу байна да. Монгол хүн юм ч одоо сонссон л байлгүй. Амар санаа галамаасан галдан буш 60 цагаан адуу ч өмнөх нь байгаагүй юм уу? Энийн өмнөх. За уучлаарай. Гэт байгаад. Зодлоо ой. Эви минь. Унаг амар хөөрхөнтэй. Унаг ботох хоёр хоёрыг харахаар л хайр үрээд байт. Зөсөн мөвгүүд чамдон даваас тарафта хүртэл алтан мова дарахтын хотхот бохтын нотын бурхан халтан Хамгийн сайн дуусан дуу нь гэж бодож байна. Тэ. Энэ угаасаа маш их цус геноцид болсон гэсэн шүү дээ. Тэгэхээр хар цагаанаар оруулсан байна. Тэр нь ч гоё байна. Энд бас нэлээд хаард, маш хүнд сэдв, маш хүнд Монголын дүгэнд хамгийн том хэцүү хүнд ивентийг дуулж байгаа юм шиг байна. Бид энэ талаар сайн мэдэхгүй гэхдээ эхлэлээс нь уншихад бол ингээд амьд түнтэй таарахгүй яваад л явсан тиймэрхүү юм бичсэн байсан шүү дээ. Тэ хэдэн давхар. Энэ Air Pixel гэдэг студиол болцсон юм байна уу? Захирмаг хийх хэрэгтэй. Air Pixel-ийн захирмаг нэг ремейк хийгээч. We need захирмаа. Гараад ирэн. Тэгэхээр сонсч болно. Тэ. миний Монгол ус минь Энэ хэдлагын
дараа айлуудаас юм бухам хураахад маш их зэвсэг байсныг нь ачиж явж дийлээгүй гэдэг. Хөр дэбшүүлнэм гоё шиж. Берхеда халах Монгол шүүд бүрээд оронхоо мэндэ дэвшүүлэм ямар хөөрх юм бэ? Бариувич Батуур. Үйл явдал байна л та тий. Жоо хаана болсон үйл явдал юм бол яг одоогийнхоор газар нутг нь түрүүн завхан улаастай гэсэн үү? Тэгш болсон тий. Нэлээд олон ястан яа геносид хайлтаа төлөөслээ. Ийм аимшигтэй юм бүгдийг үзээд амьд үлдээд одоо энд YouTube-ээр энийгээ үзээ сууж ийн гэдэг бас л ханшартай арт түмэн байгаа шүү. Damn! Игээд алтан ураг blue хөх толботон. Миний all time хамгийн дуртай дуунуудын нэг. Бодвол Монгол дууны орж ирэх байх тийм үү? Юу гэхээр алтан ураг гэхээр яа энэ сте балмууд юм болох байхаа. Энэ сте аимшигтай юм болох байхаа. Алтан ураг гэж штэ. Let's go. Mad Max. Йоо. Damn. Өшөө жоох олуулаа байсан бол те. Энэ хэд 3 копи цэцсэн бол. Drill. Амар шүү дээ. My boys right there. Тэгэхгүй яах вэ? Бандууд минь. Аль хэдийн дунд ч нараа шургачихгүй яах вэ? Нэг ч удаа англи үг ашиглахгүйгээр, гадаад үг ашиглахгүйгээр явсан verse мөн үү? Цэвэр. Яа, биттэйгээ гоё байна. Дээрэс нь алтан урагийн хөгжим нь электроник хөгжим гэх юм уу, тэ? Дугалтууд амар гоё болгож байна. Бол яг атмосферыг оруулж байна. Сайн мөн үдгтээ яг нэг ч монгол үг ашиглахгүй орж ирсэн. Энэ нүүс юм уу те? Сүл дондёр юу хоёрын битийг хийсэн байсан. Амар ястай залуу байсан шүү дээ. Нүүс би зүүн шин борон шин нөө. Индиго Lemon. Wow. Тийм байна. So young тийм байна те. Ялцчгүй дууралт. Алтан ураг дээр суурлал залуучууд өөрсдийнхөө хэм маягийг шингээсэн байна да. Залуучууд яах вэ? Mad Max дээр ч ингэж идэг лөө те. Нөгөө цусны донорууд дээр нь ингэж биш нэг өвгөн ч илүү нүүрэн дээрээ баахан юм бичсэн байгаад байдаг шүү дээ. Цаас байхгүй болохоор мод байхгүй болохоор цаас байхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр юмыг би энэ дээр л одоо тэмдэглэлд үлдээж байгаа байх л та тий. Энэ яг нэг Mad Max-ийн хүүхэн байна. Тийм байна те. Өөрсдийн бичиг үсгээ өөр дээрээ авч үлдээд тэгээд энэ source-ыг нь шатаагаад өөр тийм юм уу те. I see. Nice, meaningful. Дараалаад баахан бас амар чангаар дуунаа сонссон чинь чих бас жоохон ядарч шүү. Та нар яаж байна? Гайгүй юу? Жоохон чих жоохон ядрах шинжтэй болж ирж байна шүү дээ.
0.8 баах юм уугаад байсан чи. Дараагийнх нь болохоор юу вэ? Энэ бол авдрын яраал юм байна. Энэ бол line up гэж байна. 1-2 л үлдсэн юм байна. Одоо эргэж ирээд энэ хоёрыг тасгая. Сонсъё заяа. Газ 0 ороод ирэх гэж. Одоо бол удахгүй. Байж байгаарай. Битээ холдоорой. Нэг төгсгөлийн дуу юм чи нэг би нэг юм хэлье. Гэнг бэйн фэний хувьд. Ашиг. Тэнгэрийн зурвал төгсгөлийн дууг сонсох чинь клик бумтай хамтарсан. Тэгээд энэ дууг сонсчоод нийт wrap up эхний төрсөн сэтгэлдлүүдээ review маягаар ярина. Тэгээд бүр эхнээс нь үзсэн хүмүүст бол хэлэхэд би эхэндээ одоо та нарыг юу гэж боддог, ямар артист гэж хардаг вэ гэдгээ дэлгэрэнгүй тайлбарлсан байгаа. Яг Тэнгэрийн зурвал эхлэхийн өмнөх нуршуу интро байгаа. Тэгээд энэ дуусны дараа яаж өөрчлөгдсөн эсвэл ямар сэтгэл төрсөн гэдгээ харьцуулдаг ч юм уу ямар нэгэн байдлаар ярих гэж бодож байна. Сая 0 сууж явахдаа юу эсийг бодох вэ? Тийм тэгээд өөрч 50 дөө тэгэл ажиллая гэлэгдэх шиг. Тийм. Тэгээд энэс хойш гарах дахиад Тэнгэрийн зурвал байхгүй байх гэж найдаж байна. Би зөндөө бас хүлээлээ. Тэгээд дээрэс нь дахиад хэлж гуйж ютубер үзэж байгаа хүмүүс маань кик руу орж ирээд кикээр үзээд дэмжээрээ үзэхгүй ч хамаагүй ядаж фоллоу дараад үлдчихээрээ тэгэхгүй бол дараагийн удаа би ютуб дээр стрим хийхгүй дан кик дээр явна. Тэгээд миний хийдэг зүйл хийж байгаа зүйл маань таалагддаг бол кик дээр орж ирээд дагаарай. Баярлаа. Тэгээд тэрийг л хэлэх гэсэн. Тэгээд кикээр үзэж байгаа эхнээс нь дуусла айгу комент дээр итгэвтэй байгаа хүмүүстэй бас талархъя. Мембрүүдтэй талархъя. Дахин эхлэхэд. За тэгээд let's go. We got click boom. Our thunder. I mean Thor is thunder. Ямар амар гинт эхэлж вэ? Манай Тэнгэрээс ууж ирж байна те. За сүүлийнх нь ч жоохон чангалаа сонсч доо. Нэрийг марцчихж гэхдээ надад бас амар гоё санагддаг нах амар лоуки. Тэгээд асоо билүү? Асоо бах те. Үг нь айгу тийм educated ерөнхийдөө нөгөө химэн шиг архитектур интернет болдог юм блэ. Хейдсийн нөгөөх нь тэр шиг юм одоо educated юмнуудыг хийдэг. Ямар яасан засгийн газрын номын санж дата гэдэг тийм жоохон уйдгартай флоутэй юм шиг хэрнээ юм тайлна юу dark mental те одоо presentation маягаар үлддэг тэгээд я хитэн тийм тэр тим нэг энержи гоё орж ирдэг гэх юм уу бас айгүй нэм хүмүүс анзаарахгүй өнгөрчтэй юм шиг санагддаг бас Noctrat гэж хамаа би нэг годамжны нэр байна гэж үзсэн. Энэ бас лигүү орж ирж шүү дээ. Залуу скриншот хийгээд өөрийгөө одоо бөө сая хэдүүлээ гараа авсарсан болоод сайхан гараа дэлгээд тэнгэрлүүгээ Eternal Blue Sky мөнх хөх тэнгэрлүүгээ одоо ингээ сайхан дэлгээд орж ирж байгаа юм сайхан аваад oh my god хэдүүлээ үнэхээр баян хүмүүс юу вэ? Могоо юу? Могоонууд юм уу те? Ханх байна. 1 2 3 могоо. Энэ хэлээ гаргаа хөвт. Бүгдээр хэлээ гаргаа хөвт. Үхэж. Үрс бит мууг Харалтаа. Look at this priceless. Нидерланд тийм үү хайшээ. Бүгшний эзний 1-р анги юм хайшээ. Тэр уул нэгүр баг Гэндальф манай хоббитуудтай явж байгаа да энэ хавцаа. Синзланд үлээ, Синзланд. Тэргээр бол хоббитууд бол Мордор руу явах Улаанбаатар руу шахах. Мордор нь Улаанбаатар шастай шахах. нуугдахгүй, муухгийн харанхууд төөрөхгүй, мөр шулуун сэтгэл
могой дүр хийдэг. Дүр дор. Дундуур нь пауз хийхээр одоо тэр мөчийгөө нөгөө реакшн хийж байгаа байхгүй юу? Ингээд реакшн. Би ингээд яг vibe-наас ч гаргасан дуучлаар shit. Look at this. Jeez. Click boom. He's the captain. Монгол рэпер G танилц. Сонсогдсон клик би чичээгүй жандрын дээр клип Тинтэй тэсэн тах нэрээ яг монголцын лего гинэ. Лого шиг хаана вэ? Яг тийм шүү дээ. Лэдэл олцгой. Something like yeah. Жох ингэ нүдийг дэвшлэлцгэл тэр яг монголцын лого шүү дээ. Yeah, good eye. Ста гоё нүд байна. Яа харсан яа. Хамгийн зөв сонголт байсан тэрх байлаа. Төгссөн өгүүлбэрээр нь орж ирдэг хоршлон ялцч. Яа. Тэгсэн үү те? Энэ хоёр тэгсэн үү те? Анзаарсангүй л те би сая тэгтээ. Адилхан сүүл холболтоор орсон юм байна. Биз гэдгээр нь. Биз гэдгээр нь эхэлсэн болов гэж үзсэн. Тэнгэр мэднэ үзгээд тэр чигтээ. За never mind. Би I'm tripping. Yeah, I'm tripping. My bad. Take off хоёр нэг hotel lobby дээр яг нэг тэ Оо шээ сая гараар зодолж яснаа шүү сэлэн бол. Энэ хоёр зодолцож байгаа нь Шангчи Мулан, Марко Поло дээр явсан ахнаар. Манай нөгөө юу нөө 10 Rings Minx дээр манай стантменүүд орлон тоглогч нар стантууд. За ямар санагдсан? Таалагдсан бол лайка дараарай. What you think, guys? What you think about this project? This big project. The project биш. Эхлээд энэ дуун дээр яриа. Зөвхөн энэ дуун дээр. Төгсгөлийг клик бөмбөтэй хийсэн байна. Of course. Ямар сэтгэл төрөв? Түрүүн бас нэг комент харсан бэ. Клик бөм comeback уу гэсэн байсан. What you think? Клик бөм comeback байсан байна уу? Хэр санагдав? Хиний verse хамгийн жинтэй байв. Хүчтэй байв. Сонирхолтой байв. What you think? I wanna hear you guys. I wanna, you know. YouTube-ийг алчаалах. Энэ нөгөө надад sorry хальттай лээ чи нэг YouTube-с биш нэг Facebook, Instagram хоёрын нэг ялгаа байдаг да тий. Нэг юм нэг өөр байдаг та. Тэрэн шиг одоо надаа YouTube kick хоёрын нэлээ ялгаатай санагдаад байгаа шүү дээ. YouTube-ийн коммент нэг амар юм meaningless ямар ч утгагүй hate айгу ихтэй kick болонгод юу гэдэг чинь нэг тийм те YouTube бас амар
ялч олон хүнд хүрж байгаа болохоор тийм л байна. Тэгтээ ер нь жоо YouTube тэгээд байгаа шүү. Мэдрэгдээд байгаа. Хүртэгчтэйгээ хүртсэндээ хөө гэж байна. Нүмэнтийн дараа өгүүлдэг ах их даацтай байсан. Яа. Мм. За одоо YouTube-ийнхаа яриаг билээ. Дуруугаар. Sorry. Би сэдвийг жоохон далилгачлаа. Гэхдээ яг that was fact actually. Дууныхаа хувьд тандэрт клик бүүнтэй дуу байхгүй те ер нь. Та нарын сэтгэлдлүүдийг нэг дэлгэрэнгүй комментаар харчаад кик дээр байгаа хүмүүсийг харчаад тэгээд би өөрийнхөө сэтгэлдлийг энэ дуун дээр яриад тэгээд wrap up хий гэж бодож байна. Нүмэд арах таалагдсан гэж байна. Окей. Тэг кахах бол одоо verse hip hop гэхээс илүү бүр юу байлаа штэ те. Одоо ерөөлч юм шиг одоо магтаалч юм шиг те. Тийм зүйл байлаа. Тэг нүмэд ахаас жоохон хүлээлт өндөр байсан яг үнийг хэлэхэд бас клик бүүмийн still doing the shit дээр бас урсгад нь штэ. Тэр шиг ер нь нүмэд ахын flow чинь бас баригддаггүй амар штэ те. Тэгээд яг хөө хийхгүй удацчаар бас форм алддаг л хальтаа. Санийхтар бол Big G-ийн flow нүмэдийнхаас ч актер байлаа. Ялчгүй формтой ч байсан хэлэхүү. Тэгээд дигц амар юм а G-ийн. Маш тодорхой маш сайн хэлдэг. Яг ингээ зоодог үгнүүдэд тас яг YouTube яах тэгээд харахгүй байгаа болохоор надад амар байна. Тэгээд тулсан юм дээр баг энэ тандер зэшиг ингэх их мөнгө хөлмөр гаргасан артист байгаа мó да. Тий, хөдөлмөрчтэй нь бол ерөөсөө марахгүй. Тийм тэгээд бас маш сайн олон спонсор компаниудыг олсон байна. Тэр чинь нэгээрээ especially видео клип нь бас яасан байна. За өөр бол тэгвэл та нар дуун сэтгэл төр дууссан бол би дууныхаа сэтгэлийг дуусгаад ерөнхий прожект руу гаръя заяа. Дууны сэтгэл төр бол би клик бүүм comeback-уу гэдэг дээр айгу өргөлт авлаа. Тэгээд харамсалтай гэх юм уу да. Клик бүүм бол маш одоо influence-фул хамтлагчтай те. Одоо Монголын хамгийн том хипхопын энэ одоо яагаад ядаггүй л энэ ч одоо. За би энд хайцсан байна. Тэнгүүд клик бүүм хамтлаг маань officially баг ганцхан цомогтой. Тэгээд энэ цомог надад санаанд орлоо. Ах нар юугээ юу гэх юм. Монгол баатруудын зураг үгүй хувцастай гарч ирсэн. Клик бүүмийн клик бүүм гэдэг энэ цомог дээр бас зураг авалт нь тэр чигтээ бүгд юм Монгол баатруудыг хувц өмссөн. Каахынд харцагтай, зүгийнхэнд тухайн үед бит хийдэг байсан. Тэгээд морин уртай. Тэгээд ингээд Монгол баатруудын дүр төвөрж энэ цомгийг 2013 онд гаргасан байд юм байна. 13 дуутай. Клик бүүм, Homie, Miss You 20 жил энэ актер дуунууд байгаа. Орлон тоглогч бол хин ахын, зүгийн ахын Goat Verse үдэнэ үншгүй авар эрдэн минь. Тэр бол амар байсан. Улаанбаатар Good Times was so beautiful. Хүн өгдөггүй бол амар deep. Maiden Street энэ бол жинхэнэ гудамжинд хүн барьж авч зодоод хашааны банд суглаа тэрхийг хагшаамаар санагдтал огшоодог дуу. Одоо ч би тусдаа хүн гайхаад байна. Пиц таамаа гэдэг. Тэр версээр орж ирдэг. Тэгээд Onyx-тай дуу орж ирсэн. Энэ нэг цомог л байдаг. Тэгээд юу гэж хэлэх гээд байна гэвэл мэдээж энийг санагдууллаа. Энийг санагдуулснараа бас клик бүүм аюу удаан хэдэн жилч болж байгаа 20 жил байж магадгүй. Тэнгүүд бас хангалттай альбом зөндөө олон дуунуудтай ч гэсэн альбом биднэрт
official альбом бас нэг байдаггүй. Тэгэхээр яг prime үедээ ганцхан альбом хийсэн гэдэг дээр жоох одоо юу гэх юм сонсогч хүний өнцгөөс жоохон хайрн санагддаг. Яг нь бусад өөр гарсан дуунууд байгаа л да үл хөдлөх хөрөнгө гээд тоглолтын юм мөнүүд байгаа. Гэхдээ яг нэг юм холддог юм а тий. Үл хөдлөх хөрөнгө мэдээд байна. Гэхдээ тэр чинь яг нэг юм official байдаггүй байхгүй. That's what I'm saying. Тэгээд зөвхөн YouTube-с л сонсох боломжтой юм шиг тийм ээ. Тийм. Тэгээд цаг хугацаа улирахаар ерөнхийдөө энэ үлддэг байхгүй юу? Тийм. Тэгээд нөгөө талаас олонгууд надаа К зүгийн 2-ыг сонсох үнэхээр гайхалтай байлаа. Үнэхээр гоё байлаа. Маш сайн хоршдог. Монголын хамгийн сайн дуугоонууд гэх юм бол яалцчгүй өндрөөр орох дуугоонуудын нэг. За Opposite, Wonderbo магадгүй дуугаа гэвэл яхаа эрхэм за G Sant, К зүги одоо ингээ хоёроо хамтардаг хүмүүс те К бас юутай хамт Money Moves, Sant-тай хамтарсан Money Moves гэсэн цомог байдаг. Гэх мэтлэн дуугаанууд донд нэлээд том байр суурийг эзэлдэг санагддаг. Тэгээд за ингээд харуулчаа. Би яг К ах зүгийн ах хоёрыг сонсож байхдаа энэ бичлэг маань их санаанд орлоо. Та нар үзсэн байх. Identity боёо К зүгийн 2-ын 2011 он хацаа гаргасан арга гэдэг цомог байдаг. Арга билэг цомгийг дээр би deep dive боёо энэ цомгийг нэлээд deep хийж яасан. Одоо юу гэх юм ревю хийсэн. Та нарыг нэг үзээсэй гэж хүсэж байна. Тэгээд гол хэлэх гээд байгаа юм нь юу вэ гэхэлэр зааж энэ ч айл нь нөлөө секс айдасан сэрүүтэй Монгол улс манддаг байхаа тийм. К зүгийн Монгол улс мандах гоо заастаа уучлаарай буруучл тэ гараад ирэх байхаа. Цомгийн 16 дахь дуу. Энэ дээр энэ 7 минутын дуу байдаг. Тэгээд К хэсгийг сонсож байхад надад нэг юм ерөөлч юм шиг. Thank you. Mucho gracias. Member болсон баярлалаа. Энэ хэсгийг та нар сонсох чи гэж бодоод байгаа юм бэ. Одоо энэ хэсгээс ингээд бөөлж байгаа биз? Ингээд ерөнхийдөө саяны бидний сонссон монголчуу хэм маягтай хэрнээ хипхоп драмтай юу чинь аль дээр ах нар бас ингэж хийсэн байхгүй. Бүр нэлийн философик хийсэн. Та нарыг энэ цомгийг сонсож үзээсэй гэж үнэхээр хүсэж байна. Дээрэс нь миний саяны ревю хийсэн бичлэгийг бас араас нь үзээд сэтгэлээ хуалцаасаа гэж хүсэж байна. За ах ингэж орж иртээ. Сонсч байна. Шөө. Хүний жолоо ёс, хүлгийн жолоо хазаар билээ. Өндөр тэнгэрийн онгон шүтэн, үн мөнхийн эзэн шүтэн, өргөө цагаан гэр алтхан биенд минь амар амгалан морилдөө. Хайрхан сайхан эцэг минь хатангуй ижи минь хармуу үлийг халгаан холдуулж хайрлаа. Хурмас тэнгэр итүүгийн шүтэн минь төрсөд ирээдүг харж манаж хайрлаарэ. Монгол өдгийн нутгийн ариун догшин гал голомт минь ас. Бурхан биш эсгийн онгод доош шүтэн уулын бугыг хараад унаж яваа морио олчихгүй. Харь соёл дулдуудахгүй хан тэнгэр минь харлган зарим үрсийнхээ халуун бие зогсны харах хоёр мэлмийг нь оюун химээх ухаанаар нээж харь. That's a lot of word right there. Тэгээд та нарыг энийг сонсоосоо үзээсэй гэж хүссэн. Тэгээд энэ бас сонсож явах явцад сэтгэл одоо орж ирсэн гэх юм уу? Тий. Амар их ярьсаар хагаад би бүр амдаа ямар ч хүлсгүй болчихжээ. Маш их ярьсан байна. Хэдэн цаг ярьсан байна? 5 цаг ярьсан байна. 5-6 цаг ч юм уу. За. Одоо ерөнхийдөө тийм. Саяны дуун дээр бол тийм сэтгэл төрлөө. Тэгээд өөр бол тандар руугаа буцаад орцоо хэвдүүлээ. Тандарын хувьд болохоор нэг зүйл бол өөрчлөгдөөгүй. Яг rapping skill гэдэг талаас актер шинжилэлт хийгдсэн сонирхолтой баар ингээд хэлчлээ гэсэн мөр
бараг л байсангүй яг эхнэр одоо сэтгэлээр сонссон сэтгэлээр тийм ээ. Тэгээд амар таалантад мэдрэмж байсангүй муугасаа эхлээд ирчихэж байгаа шүү за. Тийм тэгээд өөр болохоор одоо ерөнхийдөө тийм нэг тэр тал дээр бол нэг сэтгэл өөрчлөгдөөгүй. Харин өөр юм дээр өөрчлөгдсөн юм гэх юм бол талархаж байгаа зүйл гэх юм бол соёлын өвийг тарьж цааш нь үргэлжлүүлж дүүнэртээ үеийнхэндээ үлгэр жишээ болж маш чанартайгаар үлдээж байгаад нь маш их талархаж байна. Маш их сэтгэл гаргасан, маш их хөдөлмөр орсон, маш олон хүний баг бүрэлдэхүүн орсон. Маш том прожект. Бүтэн жилийн хугацаанд ийм прожекттэй, ийм одоо тоглолтын бас промо гэж хэлж болно тийм үү. Энэ бол бүтэн цомог биш үү ингээд тэнгэрийг гэдэг. Ийм ажил харж ирсэнгүй та нараас анх удаа харлаа. Тэгээд success, that's perfect success байла. Тийм. Тэгээд дуунуудын дараа нь тирлээс ч юм уу сайн муу гэдгийг бол хэдл дараа нь ярилцах байх. Өөр бол тийм санагдаж байна. Тэгээд дээрэс нь артистууд муу сул талаа нөгөө талаараа нөхөх ч юм уу ингэх асуудлууд байдаг. Яг тэрэн шиг бас жоохон sneak гэж гэх юм уу да. Одоо та нар catchy тийм юу гэх skillful, эсвэл meaningful, attractive талаа сул тал бол тэрийг клипээр нөхсөн байна. Тэрийг маш сайн хийсэн байна. Тийм. Тэгээд маш гоё харагддаг дуунууд байна гэдэг гоё. Тэг ерөнхийдөө энэ өөр юм. Тийм. Тэгээд тийм байна. Тэгэд Монгол дээрэс нь хамгийн чангаар алга таших зүйл юу вэ гэвэл sound production. Яг би клипний баг бол амар байсныг мэдэж байна. Гэхдээ тэрнээс илүү sound design, beat, whatever юу гэж дууддаг юм мэдэхгүй ямар ч байсан энэ хөгжим дугралтыг бүтээж байгаа хүмүүс аимшигтай гайхалтай байлаа. Одоо дугралтын хувьд бол одоо Монгол хипхоп одоо дүрсээ олно гэх юм уу да. Тэгээ өөрийн гэсэн хэв маягаа олоход энэ бол маш том хүч нөлөө үзүүлэх байх гэж бодож байна. Олцсон ч юм шиг санагдаж байна. Энэ урамын. Гэхдээ энэ чинь янз бүрээр хөвөрж байгаа олон хүмүүс бас ингэж өөрөө өөрсдийнхөө Монгол хөгжмийг дуургаж байгаа. Гэхдээ энэ бол ийм fully юу байгаа байхгүй те. Project байгаа байхгүй тийм үстэй. Тийм байна. Тэгээд өөр чи юу бодож илаа? Өөр марцсан юм байгаа л өөр юу хэлье гэж бодож байлаа. Тэгээ орчин цагтай одоо микс хийж дуурсан дууралтууд бас гоё байсан. Клипний багт бол юу ч ярихгүй. Манай кино хийдэг хүмүүс бол ичих хэрэгтэй л гэж хэлмээр байна. Тийм. Нэрээ гаргасан юм уу нэг project хийгээд байдаг байсан гэдэг. Тийм, future тийм авч авсан сонголтууд гоё байлаа. Cultural experience. Үнэхээр гайхалтай cultural experience байлаа. Монгол хүн гэдгийг маань санууллаа. Мартагдахааргүй. Магадгүй энэ л яг гол зорилго нь байсан байж магадгүй. Хэвээ тийм бол 100% ажиллаа хийж чадлаа. Өөр тэгээд ер нь бол баг болцсон доо. Өөр ярих юм баг л байхгүй даа. Одоо энэ тэнгэрээс болоод их хүлээлт яг хүн болгоны мэдээж та нарыг сонсдог хүмүүсийн хувьд бол тийм юм байж магадгүй. Гэтэ яг надад бол яг та нараас яг үндэ нэг хэзэж юм хүлээж байгааг үлдээ. Хүлээдгүй л дээ. Тэгэхээр гайгүй санагдаж байна надаа.
энэ чинь одоо илүү rap гэхээс илүү урсгал нь шал өөр болж байна л да. Илүү pop rock одоо нэг юм тандер гэсэн юу гэдэг чинь type болж байгаа байхгүй. Бид нар заавал бас хипхоп гэдэг рүү чирж аваач наагаад харьцуулаад муу байна гэд дээрээд байх бас тэнэгэл юм шиг санагдлаа гэнт бас чинь that's the art. Гэтэ яг үйлчингүүд нь бас ингээ харчихлаа юм л та. Энэ. За тиймэрхүү л байна да. Өөр хэлж ярих юм байна уу? Өөр хэлж ярих юм гэх юм бол гэснэ өөртөө хариулж байгаа. Өөр юм гэх юм бол нэрээ үүнээс цааш ер нь л дандаа кик дээр стрим хийх учраас кик дээр орж дагаарай, фоллоу дагаарай. Дараагийн удаа дандаа кик дээр явах болно. Тэгээд фул стримийг үзхийг хүсвэл кик дээрээс бас үзэх боломжтой байгаа. Тэгээд миний хийдэг зүйл таалагддаг ба subscribe дараарай. Лайк дараарай. Кик дээр фоллоу дараарай. Тэгээд дараагийн юмнуудаар уулзтлаа. Түр баяртай гэж хэлмээр байна. Ямар ч байсан гайхалтай experience байла. Та нарт баяр хүргэе. Дахин хариуцлагатайгаар хэлэхэд энэ тоглолтын промо биш. Тэгтээ тоглолтод нь өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. Тэгээд стримтэй хамтайсан бүх хүмүүстээ баярлалаа. Бид нар яг одоо юу гэх мембрүүдтэйгээ Discord руугаа ороод илүү одоо мембрүүд үзчихвэл мембрүүд маань юун дээрээ Discord-н дээрээ private group руугаа орж ирээд хамтдаа хальт ярилццгаая, сэтгэлдээ хуваалццгаая гэж бодож байна. Тэгээд тийм байна. Тэгээд member аваарай, subscription дараарай гэх юм бол хамтдаа цагийг илүү удаан өнгөрүүлэх болно. Баярлалаа. Баяртай. Бүгдэнд нь хайртай шүү. Peace.